зохиолч Тэмблийн шагнал зохиолч Түн Баярын Бум Эрдний олон болоорой өгүүлгийг жүжигчин Мөнгөн Тулах уншнаа. Би яг одоо Мовчаатгар ихчигийн бодож сууна. Улаа бутарсан хазартай жартайсан онигор нүдтэй ихчигээн би жаатгараа гэж дуудаад уурлуулдаг байлаа. Бид ердөө нэг насны зөрүүтэйч миний ихч намайг удвал биеэр том товирон охин байжээ. За дээр л хүү гэж учиргүй те. Тоглсон ч ууралсан ч тэр намайг ганцхан хумиж дорон хийгээд ууралсан бол гөвшин, тоглосон бол гижигдэн. Эг самбаагүй гижигдүүлэх гөвшүүлснээсээ ч дор шивдэ. Цагаан сарынхаа хідэн чихрийг хэр чинээндээ нуувч эгч айл цагийн хамгал том чихрийн түүж идчихээд жартайд л инээж зогсдогсон. Миний зэвүү дургүй хоёр зэрэг хүрвч надаас толгой өндөр тэрнийг яаж ч сарвалзаад дийлдэггүй байлаа. Хөдөөний хүүхдүүд бид 4-5 тайгасаал хураг ялгаж үнэ эвлэгхэхээс эхлүүлээд малын захад зогсож ижи авынхаа гар хөлийн үзүүрт дэм болох гэж хичээцгээд гисэн. Тэрэндээ ч дуртай. Би 8 ихч 9 хүрдэг жилийн хаврын амралтаар юмдаг. Аав сум яваад эзгүй байлаа. Өглөөгөр ай намдуухан байсан тэнгэр үд дундаас эхлэн гинэтхэн бүрзийж цасан шуурга нүүр нүдгүй балбаж эхэллээ. Ээж яаран сандран гарахад ихч бит хоёр ч зүгээр суугаад үлдсэнгүй. Ижидэн дэм болчих санаатай хоньны захаар гүйлдлээ. Ээж гэртээ ор гэдэг голтой хоёр гараан савчин. Ихч бит хоёр яахав бараандаа шүү бүртгэнэн гүйлдэцгээж байлаа. Нэг мэдсэн хонь хоёр тасраад нэг хэсгийг ихч бит хоёр дагаад гүйж явлаа. Ихч бүснийхээ үзүүрээс намайг уяад ихчигээ дагаад гүйгээд байгаарай гэж хэлээ. Энэ хооронд хонь ч нэлээд холдсон хэрэг. Богино хөлийн малч гэлээ уруутсан л бол бидэн шиг амьтдад гүйцэгдэн гэж үгүй. Хаврын шуурга гэдэг нэг балбахаараа архууч гэж чихтэйхэн сүрсэн нэг сөхрүүлж байж л санаа намрах айтай. Туны амуутай зарим төлөг борлон энд тэндгүй бөмбөлдөөд унаж байсан санагддаг юм. Миний нүур ам тэсхийн аргагүй чимчгнэж амьсгалагдж өрхтэй болж хайрдаж хөлдсөн цас руу шургачин унлаа. Би сумын эмнэлэгт ухаан орсон юм. Хацар ам гар хөл хайрагдсанаас бусдаар бол гайгүй байлаа. Эмнэлэгээс гараад гэртээ эртэл хоймрын авдар дээр ихчимэн зураг зулын гэрэлд сүмэлзэж байсан юм да. Ингээд л би ихчгүй болчихлоо. Ихчигээн би үгүйлдэг байсан. Үгүйлгүй ч яах вэ? Ихэр юм шиг тэрсхэн энэ хуйлхан ч зэрэг шахуу үе зайгүй хоёр юм чинь. Хэдийгээр би чихрээ нуух хэрэггүй болсон ч нууж идээгүй чихэр амтгүй болчихдаг юм бэлээ. Гэхдээ би ихчтэн чихрээсээ өгдөг байсан. Ихчийнхээ зурагны өмнө чихэр тавихыг харсан ээж маань
аргаан үрээд гэлдэрч ихтгсэн. Өдөр хоног үргэлжилсээр хэн хүний амнаас сэмунах адтай хүү шүү гэх үгсийн дундуур би хүний ганц хүү болж өслөө. Эцэг их маань ганц хүүдээ гарч татсангүй, хатуу өгч хэлсэнгүй. Цэргийн насанд ирэхэд би 10-аад жилийн өмнөх атгар жаахан хүү биш болсон байлаа. Банзрын ганц хүү баймгүй сайхан залуу болжээ. Аргагүй хорвоод үлдээ гэж үлдсэн хүү шүү дээ гэх яриа салхины үзүүрт тэгнэгдсээр чихний омог эргэнүүлэхэд цөсхөөрсөн амтан цэргийн албанд мардлоо. Одооны цэрэг яах вэ? Хаврын тугал яруу болоогүй байхад хал цэрэг болчдөг хачин богинохон албах хойно тэгсгээд л халагдсан та. Тэр жилийн зуны дэлгэрийг хэлэх үү? Ястай нөгөө газар вагдаж дэлхийд авчидсан айман бачим зунсан. Ааг омог хоёртойгоо ам булаалтсан агсан залуунаас намайг нүмрөөд авахын тэрэ. Нутаг нугын эмс охтын харцыг эрчүүдийн сэтгэлийн хороор даруулж явсан тэр л үед мэлмрээ хархан нүдэд дэлгэрматайгаан таарсан та. Тэгээгүй бол миний хазаарыг хизээ хэн хэрхэн хантаархыг одоо төсөөлөгдөж бэрх. Дэлгэрмаа надад 3 охин төрүүлж өгсөн ч миний сэтгэлд удам залгах хөөгүй шүү дээ гэх туняа муутай тунирхлын цог уй уйхэн ойгож асан тэрхэн мөчид багын анд олгой чимдийн чи биш ихч чинь үлдсэн бол банзрын хідэн адууг эргүүлэх хүү төрүүлэх байсан юм да гэх солгой үг намайг арх хэмэх шингэн хөлгийн хондлойд зайдан мордуулж орхилоо. Зуны 3 сарыг гудайтал айраг арх эргүүлцсээр унсан морион улдааж унган биеэн зовоосон амтэн гэрийнхэн уяан дээр дөрөө мулталлаа. Аавын бормор уяан дээр эргэцэн. Хөгшин иржтэй гих бодолтой давхцсан дотор ирээлжилж морин тэрэг түшин огж гарлаа. Тэгтэл гів гинэтгэн ууц нуруунд дундуур тас буугаад явчихлаа. Яав ив гэхийн зовдлгүй ахаад нэг буулгалаа. Ухс хийсэн бол бариад авах байсан биз. Гэхдээ би тэгсэнгүй. Хамрын дор ирээлжлэх аавын гутлын ээтэн хоншоорыг ширтэнгээ ахаад нэг гүвүүллээ. Игч чин чамайг ингэж хүний сүг болж яв гэж чиний төлөө амиа өгөөгүй юм шүү. Наад бүндгөрөн усан дүүчгээгүй бол боддороо мушаар минь гэж хэлчихэд эргэж чаралгүй мортхон тэр. Мор морины хөнгөн алхаа товр гიშгэлсээр холдлоо. Ташуурын говруу нуруу хорсгоогүй атлан хэлсэн үг нь таргих манаргаж орхилоо. Чиний төлөө амиан өгөөгүй гэдэг үгийг хэлэхдээ аавын хоолой тэгтлээ хятансны учир юу вэ? Энэ үгийг бодож би
гэрийн хаяанд 3 хоног хэвтлээ. 3 охин маань над дээр ирмээр авч гэрвшээд байгаа бол та. Дэлгэрмаа хонь хураг, үхэр тугал, сайл сүү, хүүхэд шуухад гэсээр дээлэнж тайлах завгүй ажээ. Тэр их ачааг ганцаархнаа үүрч яваа дэлгэрмаа юун надтай манта. Гэхдээ тунарсан мэлмрээ харцсан гондоохон л болохоос дэгтлийн гондаагүй харагдлаа. Гол руу гөх 3 охиныхаа араас ширтэнгээ гөхөө аав эртээд юу өгч хөвдөө гэж ихэд ингүүнээр асуух ч айдвал уг хэлэхтэйгэн болсныг бодоход чи өнөө маргаашгүй тэнх юм байгаа үсттэй. Тэгэхээр ихээсээ очиж асуухгүй да. Гिचгээд эндээс хурдхан холдох минь гэсэн шиг охтынхаа араас дэгдчихлээ. Байн нүрээ шудрахыг бодоход ойлжил яваагаас зөрөхгүй. Тийм ээ. Ээж л учрыг хэлэх юм байна да гэж бодовч уулзна гэхээс халуун. Эхүүдийн халууныг өнгөрөөгөөд мордсон би оройн сайлаар үхрийн зэлэн дээр бүртгэнэх ээжийн дэргэд хулгаж очлоо. Ингэж явах гэжтэй чи гэсэн урам нь хугарсан харцаар ширтэд суусан ээж амьд явхад учирвээ хүү минь гэд яриагаан эхэллээ. Тэр ёрын шуурга жаахан уйсаж нүд орохтой зэрэг айл хотлорон эрэлд мордож 5 саахалтын дайтаас та хоёрыг олсон. Нэг бовисэн цол юм. Гэдээж нүдэндээ дүрсэлж харвуу гэлтэй таг чимээгүй болсноо. Шүлсэн гүд хийтэл залгаад уртаар санаалтаад. Эгч чинь дээлэн тайлж чамайг тумлайтаж ороогоод өөрөө бас давхар твэрсэн байсан. Бас их твчээр шүү. Чиний хамраас халуун уур гарч байсан. Аав чинь та хоёрыг давхраар нь тврээд гэртээ авчирсан да. Тас тврээд хүсчихсэн их чи чинь салгах гэж эцэгчин л илгэн имтэлж цээжэн урсан юм шүү гэд цааш нь ярьж чадсангүй. Ярьсан байлаа ч би сонсож чадхааргүй болсон байлаа. 9 настай тэр бэлийнхэн чинээ амтны хуруухан чинээ зүрх эцсийн цохлог хүртлээ зөвхөн миний л төлөө байж шүү дээ гэж бодохоор хаанаас ч юм өксөх халуун зураа өр эсгэн огшиж ихэр татуулан гадагшлаа. Нэг мэдсэн ээж жалга үхэр тугал эр бүгд алгаа.
Дуглын зэлэн дээр хосронгийн бяруу шиг хэр удаан дүнхийж сууснаа би анзаараагүй. Тэндээс би ам тавихт ч бас учиртай юм байна да гэж шивнээд боссон доо. Энэ цагаас хойш гашуун ус хоолойгоор давуулаагүй. Одоо манайх 6 охинтой. Дэлгэр магийн маань мэлэмрээ хархан харц харзны ус шиг л сэлэмсэн та. Тогоон чинээ гэцтэй тэр минь хүүхэд шиг л хөнгөмсөв. Охид маань намайг ноолох дуртай. Аавынхаа хэвтэх суухыг андахгүй хизээний л ирээд шавчихна. Би ч гэсэнтэй хотны ат шиг ноолуулж хэвтэх дуртай. Сэтгэл минь айл тэртех амьдралын харгуйд үлдсэн 7 настай хүү мэт. Харин игч минь 6-гийн 6 жаатгар болоод ирчихсэн намайг ноолж байгаа юм шиг санагддаг та. Одоо төрөх хүүхэд минь охин уу хүү юу хамаагүй. Тэр хаврын шуурганд игч минь намайг тэрч хэвтгэхтэй. Олон болоорой миний дүү гэж шивэнсэн ч юм бэлүү хэн мэдлээд.